Эрхэм хүндэт үзэгчид 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баярт зориулсан үндэсний бөхийн барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн болж байна. 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баярт зориулсан үндэсний бөхийн барилдаанд Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын авиа тэмэрчин, Монгол улсын даяар дурсагдах далай даян олонний үеисүүлэгч дархан явар Бат-эрдэнэ тэргүүтэй хүчит 256 бүх барилдахаар Монгол өхийн өргөөнд хүрэлцэн ирсэн бөхчүүд гарч ирлээ. Хинтээний өмнөхөр Сумъяабазар хүчийн спорт орног Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын авиа тэмэрчин, улсын даяар дурсагдах далай даян олонний үеисүүлэгч дархан явар Бат-эрдэнэ Усан Наран боловсон гарьяат алтрын спорт орног Монгол улсын авраг жилийн XVII зэрэглэсэн гарьяат бөхийн компани бөхийн дэвжээний Монгол улсын хаврын Сүхбат нар оролцсон хүчит 256 бөхийн барилдааны нэгийн даваа хэлэхэд бэлэн боллоо. Зүүн талын тэргүүн магнайд Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын авиа тэмэрчин, Монгол улсын даяар дурсагдах далай даян олонний үеисүүлэгч дархан явар Бат-эрдэнэ баруун талын магнайд Усан Наран боловсон гарьяат алтрын спортын орног Монгол улсын спортын авиа тэмэрчин, улсын авраг жилийн тэргүүтэй өгчүүд зүүн баруун талын магнайлан Монгол өхийн өргөний ногоон дэвжээний дэвэн дэвсээр гарч ирлээ. Зүүн талын дагвар магнайд Монгол улсын залуу авраг Сүхбат, баруун талын дагвар магнайд Архангайгийн Долгорсүрэнгийн гарьяат Монголын иргэний нис хүчний ерөнхий газрын олон улсын буян тухай төв бүх улсын арслан мөн хэрдэн Төвэмгийн баян чуулсан яриат бүх улсын зам баяр сайхан Архангайгийн батсан яриат бүх улсын зам хишиг дорж уран яриат бүх улсын зам эрдэнэ нутмарын бөхчүүд барилдахаар гарч ирлээ. Баянгрын баян улсын яриат бүх Монгол улсын авиа тэмэрчин, улсын зам Сүхбат тохой сөхөж дахин дайраад мэхийг үзээгээд авлаа. Барилдааны талбарын гол төвөөсөд улсын зам хишиг дорж залуу бачиргалтай хөрж байна. Улсын зам Сүхбат нэгийн даваанд хамгийн түрүүнд тэрхүү налбаа тойрон дэвэн дэвсээр явж байна. Улсын зам Сумъяабазар, Монгол улсын авиа тэмэрчин, улсын арслан мөн хэрдэн улсын зам хишиг дорчноор төсвөр нэгийн даваанд очроо өгчүүдэн өвдөлүүллээ. Сар шинийн баяр зориулсан хүчит 256 бөхийн барилдааны нэгийн даваанд манай өгчүүд барилдаж байна. Хорлоогийн чандмасан гарьяат хүчийн спортын орног улсын зам бацрыг Усан Євөрхангай гарьяат Монгол газар компани улсын зам ан тогтмоор нэгийн даваанд авлаа. XVII зэрэглэсэн гарьяат бөхийн компани бөхийн дэвжээний улсын авраг Сүхбат даваа төгтөрлөө. Улсын авраг Сүхбат уран барилдаантай манай улсын залуу авраг улсын баяр наадамд 2 удаа төрүүлээд байгаа. Олон аймгийн уран боловсон гарьяат авсан бөхийн дэвжээний улсын замдэрсэн буу даваа төгтөрч байна. Усан дэвсэн гарьяат Монгол компани улсын зам бом баяр тавлаа. Эрдэнэ цаасрын барьснаас талбарын цаа талд оттотод мэхийг үзээгээд аваад төрлөө улсын чинь энэ хоёр салбар олдон долоо доктор ороод баруун олдон ороод цааш шилжүүлээд мэхийг үзээгээд авлаа. Усан зэрэглэсэн яриат бүхэн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер улсын чинь энэ хоёр давж байна. Улсын чинь мөнгө чаргал хавдрын үлчин байснаас тусгай чавсраад мэхийг үзээгээд авлаа. Усангийн төсөм яриат бүх улсын чинь мөнгө чаргал даваа төгтөрч байна. За улсын зам Сүхбат залуу болд баяртай барилдааны талбарын гол төв баруун хэсэгт нь заримын барилдааны Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын дарга үзүүлсэн ирсэн байна. Усан төсөм яриат бүх улсын чинь Жилийн Баатар сэрүүн барьцнаас гут татаад мэхийг үзээгээд авлаа.
Селингийн мандал сумын талдрын тэмрэх спорт орног улсын чинь зоригт барилдаж байна. За улсын чинь Ямдан самбуу солиоролтноор өргөж гаргаж мэхийг үцээгээд авч байна. Улан аймгийн 3 болон сумын ариат цавцгүйхэн нэвчээний улсын чинь Ямдан самбуу давлаа. За аймгийн чинь санчир хавдруучин мэснаас татаж мартаа дайсаргууд мэхийг үцээгээ сайхан давлаа да. Шинийн баярт зориулсан үндэсний бөхийн барилдаанд хүчит 256 бүх хүч чадал авахсан байгаа сэрэн барилдаж байгаас Монгол улсын дархан авраг 1, улсын авраг 2, улсын арслан 1, за улсын зан 10 гаруй, улсын эчин 40 шахам бөхчүүд жилийн 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баярт барилдахаар хүрэлцэн ирсэн бөхчүүд Монгол бүхийн өргөнөө нэгийн даваанд хүч чадлаа үзэж байна. За улсын эчин аймгийн эчин эрхэм баяр давлаа. Селингийн аймгийн 2 группийн бүх аймгийн эчин эрхэм баяр солиоролтноор ард ишин дэрэлтраад мэхийг үцээгээд авч байна. Улсын эчин зэрэгхүү барилдааны долгорын олдоо хэсэгт зэрэгэн барьц сольж авах гал дутуудаа алгуу харагдана. Дорнот аймгийн цагаан овоосон ариат өөхөө зэргийн арслан цогцолд орж давлаа. Тэргүүн зам улам баяр нэгийн даваанд аймгийн эчин Ганбатаар давж байна. За Ганбатаар төвсгөний 81 жилийн баяр наадмаар улсын зам 40-гээр дөрөв давсан. Энэ одоо сүүлийн үед амжилттай сайн барилдаж байгаа сайн залуучуудын нэг бол Євөрхангай аймгийн баян өндөрсөн ариат өөх аймгийн эчин Ганбатаа сая зэргийн зам улам баяр томлоо. За Авхан аймгийн ариат өөх зэргийн зам улам баяр томлоо. 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баярт зориулсан үндэсний бөхийн барилдааны 2-ын даваанд зүүн талын тэргүүн магнит хэмээх өмнө дэлгэр сумын ариат хүчит тэмрэх спортын ороо алдрын тэмрэх спортын ороо нэг хүчит тэмрэх спортын ороо нэг Монгол улсын Н.Бүрэнбаатар Монгол улсын авиат тамирчин Монгол улсын баярт усагдах далайн дайын олхыг өсөөлөгч дархан хаврын Бат-эрдэнэ баруун талын магнит Усан Наран сумын ариат алдрын тэмрэх спортын ороо нэг Монгол улсын спортын авиат тамирчин Монгол улсын авраг баялжин зүүн талын дагвар магнит Төвийн индустрийн сумын ариат бөхийн компани бөхийн нэвчээний Монгол улсын залуу авраг Сүхбат баруун талын дагвар магнит Архангайгийн болгон сумын ариат Монголын иргэний нисэх хүчний ерөнхий газрын олон улсын буян тухай төв буудлын бүх Монгол улсын авиат тамирчин улсын арслан мөн эрдэнэ магнитын хүчит бөхийн барилдааны 2-ын даваа эхэллээ. Улсын эчин гэрэлтүүд хүчит бөхийн барилдааны 2-ын даваанд донолтарсан учраас өгтөгөн барилдааны талбарын гол төв хэсэгт ирж байгаа харагдана. Төвийн сэргэлийн сумын ариат буян компани буян бүхэн дэвжээний бүх улсын авраг Сүхбат давлаа. Улсын Сумъяабазар давлаа. Улсын зан орсон солиоролтноор ард ишин дэрэлтраад мэхийг үцээгээд авч байна. Болгон аймгийн 3 болон сумын ариат авцаг тэрэг компани авцаг бүхэн дэвжээний бүх улсын зан орсон давлаа. Улсын зан андуутах барилдааны талбарын гол төв хэсэгт зэрүүн байдалтай солиоролт долгоод төрнөг дохиод барьцсандаа хүрч чадсангүй. Заан эрдэнэ зан хишиг доржноо хүчит бөхийн барилдааны 2-ын даваанд онолтарсан учраас өгчүүдтэйгээр барилдаж байна. Хишиг дорж заантай Билгийн аймгийн харьяат бүх үндэсний энэ төрлийн дэвсгэрийн оюутан шунгар дэвсгэрийн оюутан хөрмөтгийг барилдаж байна. За ган дутгах зан барьж авах гал хөрөжилтэй туг аргаданда
дарахны уран баянмөнх улсын зан андах харахгүй XVII баяр наадамд хоёр удаа зориулсан Ховдын чамдан сумын ариат хүчийн төвлөрийн спортын Орос үүгөөч компани бүх Монгол улсын зан бат-зэрэг хоёр давлаа. За манай улсын гэртээ хүчтэй заануудын нэг улсын зан бат-зэрэг хоёр даваа төвтөрч байна. Улсын зан эрдэнэт жиогтойгоо барилдаж яваагүй л юм. Улсын зан төрөл барилдааны төлбөрийн олд үсэг тавдруулж мэрцтэй. За нэг давуу болж барих юм бол тэгээд тонгорн, хутхан, хөмрөн ер нь нэг барьцнаас нэлээд олон мэхийг дараа жигсрүүлж хийдэг барилдааны онцлогтой ийм бяртай заануудын нэг бол улсын зан гэрлээ. Улсын хөргөсөн хөрөйт Монгол газар компани бүх Монгол улсын зан ган тогтох хоёр давлаа. Намун баяр зан учраас өгтөгөө барилдаж яваагүй л юм. Улсын зан шиг дурж өрмөтөг нар барилдаж яваагүй л юм. За баяр сайхан зан Тува улсын бүх таангууд баруун хулуу алдаад ард шин дэрэл даруулаад унчиж харагдаж байна. Тува улсын бүх Орсын холбооны улсын автомат Тува мужийн бүх таангоо зам баяр сайхнаар баяр давж байна. За жилийн 17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд Орсын холбооны улсын Тува мужийн бүх хүрэлцэн ирдэг. Манай үзэгчдийн сайн танил аймгийн начин мангуу шаис тэргүүтэй хоёр бүх энэ барилдаанд хүрэлцэн ирсэн сая таангоо зам баяр сайхнаар баяр давлаа. Євөрхангай аймгийн Долгорсүрэнгийн ариат Монголын иргэний мэс хүчний ерөнхий газрын бөхийн Монгол улсын авиат тамирчин Монгол улсын уран мөн гэрдэнэ давлаа. Мөн Євөрхангай аймгийн ариат аймгийн начин бачаргал давлаа. За автономит Тува мужийн бүх аймгийн начин мангуу шаис өрсөлдөгч дөрмөн хөлдөлж баруун гараараа шууд үнэ гарцлаас хатгаад өрөөд авсан. Ер нь хаях баарахгүй барьцанд нь болоод авсан байна да. Нэлээд хашир олон жилийн Монгол үндэсний өвгийн барилдаанаар чүтэнэг улсын начин Баатраар аймгийн начин мангуу шаис хоёр давлаа. Сонирхчдын сумын барилдааны дэлхийн аваргын алтан медальтай ийм бөхөө. Улсын начин элбэг хавдруулчин залгаад барилцаад авсан барилдааны төлбөрийн гол төгсөлт барилдаж байна. Улсын начин балчин нэмсрийн өмөрцтэй төлбөрийн зүүн захад барилдаа өргөжлүүлж байна. За элбэг начин шууд үнэ барьцнаас хавдруулчин залгаад солгоо гараараа сугдаж олж өргөө давуулаад ахиад албаных нь баруун өнцгөн дээрээс нь онгорцгоноос натгаад за мөрчээчин дараад өрөө давлаа. Барьц затраад тусгой чавсарлаа. За өөрөө авсрах гэж арай авсруулчихлаа да. Гоёлтай юм яриат автобусны дугаар компани бүх аймгийн зам бат хоёр улсын начин элбгээр хоёр давлаа. Хөл болгоомжгүй хайн гадуухал барилдлаа да сая. За талбарын гол төв цаад хэсэгт нь улсын начин Наран Баатар зэрэг барьцлаа. Баруун гараараа гэлгүүсний барьцлаас баруун тохой сөхөл суугаад туудаж харагдана. Гоёлтой юм яриад бүх аймгийн зан атуул давж байна. За аймгийн арслан гавхыг солгоо гараараа алсын шүдгнаас натгаад өрөөд авсан. барилдаж байна. Сэлгийн аймгийн баруун бүрэн сумын ариат бүх улсын эчин Н.Бүрэнбаатар талбарын зүүн захад Хэнтэй аймгийн Баян утсан ариат улсын эчин одхон давлаа.
аймгийн арслан даваасан буу уйдах гээд өөрийгөө уйдчихлаа улсын эчин Мөнхбат аймгийн арслан олз гэрэлнээр 250 авчуудаа давлаа. Дундуу аймгийн цагаан дэлгэрсэн өрөө төх аймгийн арслан олз гэрэлээ давч байна. Чулуун Баатар начин энд байцсан сонгоолсон өрсөлдөгч бүхэн талаар байцсан сонгоод зэргийн загварын баяр улсын эчин Чулуун Баатараар 2 давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны уран даваанд манай алдарсууд, хаврууд, арслан заанууд, ам бөхийн амлж авч барилдааны манай улсын заанууд нэр сонсож байгаа бололтой. Арван дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваа алдар цолоондууд улсын аваргууд, арслан заанууд, амгтуул өгчүүдтэйгэн барилдахаар Монгол бүхийн өргөөний 2 талын засуулууд дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. Хэнтэй аймгийн Өмнөдлийн Сумъяабазар хүчит спортын нэг Монгол улсын Н.Бүрэнбаатар дархан авраг Бат-эрдэнэ аймгийн арслан Мөнхнасан улсын Сумъяабазар улсын эчин анх хоёрыг амлж авсан барилдааны төлбөрийн голтой хэсэгт Сэрүүн байдлаас барьсан ацалдад барилдана. Сумъяабазар зааны оюутал энэ жилийн сар шинийн баяр зориулсан бүхэн барилдаанд тун өнгөтэй байгаа харагдана. Олон жил сайхан барилдаж байгаа шилдэг залуу заануудын нэг бол улсын зан Долгорсүрэнгийн улсын зан Сумъяабазар. Сумъяабазар бол манай алдарт бүх Японы мэрэгжлийн суммагийн дээд зиндаанд барилдаж байгаа их авраг асаашуура давууд оржийн төрсөнөх бөхийн уран Монголын ард түмний гайхамшигтай өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй Японы үндэсний барилдаанаар гайхамшигт амжилтыг гаргаж Япончууд, Монголчууд дэлхийн бүх сонирхчдын анхаарлыг татаж баярлуулж яваа. Улсын авраг болчихсон сэрүүн барьцлаас хутатаад солочлаа аймгийн арслан бат сайхныг улсын арслан мөнгө эрдэнэ хутатаа дөрвөн хөллүүлээд тэр чигээр нь хүндэж хийжтэй арслан дараад мэхийг гүцээгээд давж байна. Усан аймгийн Наран болон Сумъяабазар талдрын дэврэ спортын өрөөний Монгол улсын спортын гавьяатмарчин улсын авраг байлчин юм. Євөрхангай аймгийн болгон Сумъяабазар Монголын иргэний нис хүчний ерөнхий газрын бүх Монгол улсын гавьяатмарчин улсын арслан мөнгө эрдэнээр 3 давлаа. Улсын авраг төрлөө барилдааны төлбөрийн зүүн захад улсын эчин түмэн настай улсын мөхтангоо сэрүүн барьснаас гутатаа сөрнөхөн хонхорцноос натгаж барьж аваад заа өвлгүй гутатсаар аваад мэхийг гүцээгээд авлаа. Євөрхангай аймгийн Сансумын ятусан дүүхийн нүжээний улсын эчин түмэн настай давлаа. Арвандал дугаар усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваа барилдааны төлбөрт хүргэлж иж байна. Барилдааны төлбөрт манай улсын заан начингууд ам бөхчүүдтэйгээр барилдаж байгаа харагдана. Савхан аймгийн цагаан жил улсын хурьяат эрдэнтийн уулын бойжуулах хангар бүхэн нүжээний улсын зан зарим бунцаг 3 давлаа. Сэрүүн барьцлаас гутатаад мэхэн даацтай дайчин шийдэнгийн хийж харагдана. Улсын зан бацар улсын эчин
улсын насан билгэрээр уралдуулж аргадсан уцраг зан авдар үлжин барьцнаас тусгуулж авсраад мэхийг үлцээгээд авч байна. Сүнэтэн баяр жавхлан аймгийн замбат баяр нар барилдааны талбарын голдуу хэсэгтээ өрсөөр дугаарагдана. Долгорсүрэнгийн мандах сумын хрият улсын эцэг аттан сайхан авдар үлжин барьцнаас давуу үзгүйтэд мэхийг үлцээгээд авч байна. Бом баяр за авдар үлжин зоргоод барилцаад авлаа. Тэ шууд гэнээр өрөөгөө тахимтлаа байрлаа. Залуу хөрмөтөөр улсын зам бом баяр гурав давж харагдана. Євөрхангай зүүн баянмуулаас ариат улсын эцэг анхыг барилдааны талбарын наад хэсэгт нь улсын эцэг дорж бат улсын зан Сүхбат нарын мөчөө барилдаж байна. Євөрхангай 900 сумын ариат шинэ дэлхийн компани бүх улсын эцэг жамин бүрүү давлаа. Төрөл зан зэрэг өмөрцтэй улсын эцэг Сумъяабазар элийн үсний барьцнаас хавсраад тогтохт нь буцаагаад дахимдж дайраад аймгийн өрслөн олзгэрлээр гурав давлаа. Завхан аймгийн ариат төхөө улсын эцэг Сумъяабазар давж байна. Зэрэгт мөн хамт үлжин барьцнаас сайхан хавсарлаад дорж батна чинь Селингийн мандах сумын ариат улсын эцэг зэрэгт улсын эцэг дорж батаар гурав давлаа. За өтгөрөлцөн давуулаа гуйдлаа. Мэхийг үлцээгээд давлаа. Усан нэрсэн ариат хүчит дэврэ спортын ураны бөхийн сан барилдааны Билгийн авраг Монгол улсын хаврын тэмэрчин улсын зан өтгөрөлөө давлаа. За зэжэргэл начин маруу хөлөн алдчихсан аймгийн начин эрхэн баяр хөлийг аваад хөлийг ölд нороод нарийсгаад ард нь гараад бариад давлаа. За засуулаад голлуулах шаардлага төвж бовлолтой байна. Зөөл нь яг бүхийн дөрмөр юм бол энэ барьцыг өөрийнхөө хөдөлмөрөөр олж авсан ийм барьц байгаа юм. Улсын зан Сүхбат толгойг нь уургалаад мэхийг үлцээгээд авч байна. Баянгрын баянмөнх сумын ариат Монгол улсын авиа тэмэрчин улсын зан Сүхбат аймгийн өрслөн канатаараа гурав тэргүүн өслөн сонсолд орж улсын эцэг Мөнхбатрын арав толгой дотор ороод нарийсгаж гаргаж ирээд аймгийн өслөн Батуулд улсын эцэг Мөнхбатраар гурав давлаа. За барилдааны талбарын урд хэсэгт Архангай аймгийн Батцангийн сумын ариат төхөө улсын эцэг Бадмаанямбуугийн аймгийн баянмөнх сумын ариат Монголын иргэний агарын тээврийн мяа түүхийн дэвжээний бүх аймгийн эцэг инх туяат барилдаж байна. Улсын эцэг Бадмаанямбуугийн аймгийн эцэг инх туяанаар тонгорлоо давлаа. Өмнө аймгийн баянмөнх сумын ариат Монголын иргэний агарын тээврийн мяа түүхийн дэвжээний бүх аймгийн эцэг инх туяа улсын эцэг Бадмаанямбуугаар гурав давлаа. Улсын эцэг Бүрэнгүсрэнгийн аймгийн эцэг Мачиргалнаар за Наран Баатар начин Бүрэнбаатар начингийн бар уулын толгой дотор аваад алсын шуудгнаас наваад замдан тохой илчхуда яг ч усны тохой хөрсөн чим алгадаа зүгээр засуулууд Эрцэн тавьчлаа. Улсын эцэг Бүрэнгүсрэнгийн аймгийн эцэг Мачиргалаар гурав давлаа. Улсын эцэг Бадмаанямбуугийн
улсын эчин барилдаж орчноор барилдаж орчин давууллаа. За давуулахт нь тогтоо зөрүүлээд хавирлаа бадам очир начин зөрүүлээд барилдаж орч шоогногоснаас татаж хавираад бас дотоодлаа одоо давуулсан бэрцтэй болоод авсан харагдана. За сугуун сэжээд олиод өргөлөө ахаад гоёроо хавирлаа давлаа. Төвэмний нэртэн сонсом нарийт Монголын төмөр замын 9 дөгөө хим дэвжээний өхөө улсын эчин бадам очир улсын эчин барилдаж орчоор мөрөв давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваар үргэлжиж байна. За барилдааны талбарт улсын эчин магалж яв. За сайхан харлаад давхар модхот нь энэ дээр нь зайлж эргээд өөрөөр нь тушаад үлдэж байна. Долдгор жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 4-ийн даванд Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын авьяа тэмэрчин Монгол улсын баярт урсгадах далайдын олныг өсөлж төмнөөс төгөлдөр улсын дархан авраг Бат-эрдэнэ, улсын авраг баялжин улсын авраг Сүхбат, улсын өрсөлдөн мөнхбат, улсын зан Сүхбат, улсын зан эрдэнэ бат, улсын зан Сумъяабазар ган догдох дордсон буу нарын хүчит 256 бөхийн барилдааны 4-ийн даваа эхэллээ. Улсын авраг Сүхбат аймгийн Замбат хоёр нар барилдааны талбарын урд захад өрж байна. Дархан авраг Бат-эрдэнэ аймгийн эчин эрхэм баяртай талбарын зүүн хойд захад зэрүүн барьцтай барьц булаацалдаа албага харагдана. Дархан авраг Бат-эрдэнэ аймгийн эчин эрхэм баяр нар улсын зан Сумъяабазар улсын эчин зоригттой оноолтаарсан урж эхэллээ. Улсын зан эрдэнэт улсын эчин Бүрэнбаатартай оноолтаарсан урж эхэллээ. Сумъяабазар зан улсын эчин зоригт нар зоригт начин солгоо орлоо нэлээд цэвэсгийгээ тавьчихсан барилдаа үргэлжилж байгаа зэрэг бариад авлаа. Баруун улд нь онгодлоо. Онгод бариад мэхийг үцээгээд авлаа. Євөрхангайгийн учирсан яриа тэрл компани эрдэнэгийн дэвжээний улсын зан Сумъяабазар улсын эчин зоригтоор дөрөв давлаа. Бүрэнбаатар начин зан эрдэнэттэй элэг усны барьцнаас хоёр талд нь займч суугаалга харагдана. Бас тохоо өсөхөж суух гэсэн боловч зан ер нь өөрийн гэсэн барьцгүй манай авраг Хадбаатар нэг иймэрхүү тэнцвэрийг өөртөө агуулж байгаа бөхөн өөр нь хийлгээд мэхийг гүйцээж харагддагсан. Дархан авраг Бат-эрдэнэ аймгийн эчин эрхэм баяр нар 4-ийн даваанд хүч үзэж байна. Улсын зан эрдэнэт улсын эчин Бүрэнбаатар нар Бүрэнбаатар начин зэрэг барьцтай эрдэнэт зан тодорхойч барьцалж аваагүй явандаа ер нь хүний эрхэм борцсон юм шиг харагдаад байх юм. За барьцсан дээр нь суулгачаад Бүрэнбаатар начин Сэлгийн баруун бүрэн сумын яриат спект балбурм компани улсын эчин Бүрэнбаатар зан эрдэнэтээр дөрөв давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 4-ийн даваар үргэлжилж байна. Улсын эчин жамын бүрүү улсын эчин хатан сайхнаар дөрөв давлаа. Улсын зан урдсан буу улсын зан гандогдох улсын зан гэрэл нар дархан авраг Бат-эрдэнэ нар оноолтаарсан бөхчүүдтэйгэн барилдааны талбарт барилдаж байна. Улсын зан бат зэрэг улсын эчин хөрөвсрөнтэй авдруулчин зургаар барилцаад авсан. Улсын зан зэрэг гүнзэг улсын эчин бадам очиртой оноолтаарсан талбарын урд захад зэрэг байдлаас барьсан асуултад харагдана.
улсын уралдуулан аймгийн чин инхтүятай барилдахаар талбарын баруун захад гарчирсан харагдана. Болон аймгийн уран болон сумъяабазар автобус компани автобус бөхийн дэвчээрийг өгөх Монгол улсын зан дордсон муу дөрөв давлаа. Улсын чин сумъяабазар дөрөв давж байна. Хинтэмийн өмнөлгөр сумъяабазар хүч биеийн төвөр спортын орооны өгөх Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын авьяа тамирчин Монгол улсын баярт усгдах талайдын олныг вэсүүлж дархан аврага Бат-эрдэнэ аймгийн чин эрхэн баяраар дөрөв давлаа. Савхан аймгийн ариат хүч биеийн төвөр спортын орооны өгөх улсын чин барилдаан дөрөв давлаа. Улсын зам баяр улсын чин отхонор баярсан солоогаараа илүүснээ барьцтай улсын авраг балжинэм аймгийн чин инхтүү ямар барилдаж инхтүү зүүн талаараа авдрүүлжин барьцнаас доктор хагцход тусгаад мэхийг гүйцээгээд давж байна. Өмнө аймгийн Баянмөнх усан ариат Монголын иргэний агарын тээврийн мяат бүхийн дэвжээний бөхөө аймгийн чин инхтүү улсын авраг балжинэмаар дөрөв давлаа. Улсын зам баяр улсын чин отхонор нэлээд удаашарч барилдаан авдрүүлжин золгоноос шуудагдаад өрлөгөө олио татлаа тусгууч авсарлаад дуудлаа. Улсын зам зэрэг мөнцөг улсын чин матан мочрыг хавраад өргөлөө. Мөчих вервэнда зэрэг мөнцөг зам. Заярн жил нэлээд хэдэн сараш хуваалдаг манай зэрэг мөнцөг зам. Өнөө жилийн сар шинийн баярсан улсын үндэсний бөхийн барилдаан барилдахаар үлдсэн. Савхан аймгийн цагаанчил улсын ариат хангард бөхийн дэвжээний бөхөө улсын чин улсын зам зэрэг мөнцөг улсын чин бадмаанямбуугийн мочоор дөрөв давлаа. За баяр зам түүн чин нар хавдруулжин барьцнаа шуудганы устаа дагаад баруун өлдөр мордлоо нарийн уусаар нь тэрвэрлээ. За барьцны хувьд баяр замны хувьд нэлээд ашигтай дүүрэн барьцтай байна. Хүч биеийн төвөр спорт орооны улсын зам өдрөг давлаа. Баяр зам отгон очноор барьцаарэл байна. Нарийн уусаар нь тэрвэрлээ баруун гараараа шуудганы барьцнаас татаад байдсан хутглаа. Усан дэсэн ариат Монгол улсын компани улсын зам баяр улсын чин отхүүгээр дөрөв давлаа. За гам дутгцсан. За яран сунцсан талдаа харагдлаа сая. Усан яргсан ариат Монгол улсын компани улсын зам гам дутгах. Улсын чин магалжваар дөрөв давлаа. Наран доктох давж гарагдана. Арван долгор жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан хүчит 256 мөхийн барилдааны тавын даваа эхэллээ. Хүчит бөхийн барилдааны тавын даваа Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын авьяа тамирчин Монгол улсын баярт усгдах талайдын олныг вэсүүлж дархан авраг Бат-эрдэнэ өмнө аймгийн Баянмөнх усан ариат Монголын иргэний агарын тээврийн мяат бүхийн дэвжээний өгөх аймгийн чин инхтүү агамлж авсан. Улсын зам сумъяабазар сэргийн асуулан цогцол дурчийг амлж авсан барилдааны талбарын голдоо хэсэгт өрж байна. Улсын зам баяр авраг Сүхбатын барилдаан сумъяабазар гарын урдууран татаад ард нь гараад бүхэн гүцээгээд авлаа. Уурангай аймгийн хүчит ариат бүх улсын зам сумъяабазар сэргийн асуулан цогцол дуржоор тавдавлаа. Заавар Сүхбат зам баяр нарын барилдаан
авдрын үчимбэрцтэй сүхбат ураны тонгор хэлбэртэй барьцуулаад авсан байна да. Эндээсний зайлаа тонгорч болох юм. Улсын загвар төрлөө улсын чинь Н.Бүрэнбаатар тавлавлаа. Төвийн сэргэн сумын япон компани бөхийн дэвчээний улсын авраг Сүхбат улсын зам бом баяраар тавлавлаа. Улсын зам дордсомбо вацрыг зам улсын чинь Бүрэнбаатараар солгоо хөлтнөрөд нарийсгаж гаргаж ирээд ахид дутуудаад хавдар үлжин барьснаас урагшаан зүүдж татаад за начин хоёрын барилдаан за одоогор хөлийн зэцэс болоод шийдээгөө харагдана. Дархан аврагт эрдэнэ аймгийн начин XVII барилдааны талбарын зүүн захад барилдаж байна. Улсын зан зарим мунцэг улсын начин балчин нар талбарын голтой хэсэг зэрүүн байдалтай барьцуулалтад харагдана. За зарим мунцэг зан баруун гараараа шинийн вэснээс баруун Монгодод орлоо. Давла савхнгийн цагаанчлал сумын хрият хангар бөхийн дэвчээний улсын зан зарим мунцэг давж байна. За батэрдэн авраг аймгийн начин XVII хавдар үлжин барьцтай нэлээд мутаж харагдана. XVII аврагын гарыг уургалаад уугч дараа дэлгэн үсний барьцнаас атхад бариад авсан. Тонгордоо итгэл муутай ихийн дазгаар аймгийн начин XVII жил 20 настай өмнө аймгийн Баянмөнх мэрият мяд бөхийн дэвчээний бөхөн. За авраг хавирлаа. Хинтээний мөндөөр сумын хрият хүчит спортын хороо авраг вин төврийн дэсрүүлийн бөхөн Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын аяа тэмэрчин Монгол улсын даяар дурсагдах далайдын олон улсуулагч дархан авраг Бат-эрдэнэ давлаа. Аймгийн Аслан Батуултыг улсын занган тогтох шуудганы барьцнаас шахаж өөргөө олж татаад зай өгөлгүй дайрч илсээр бат. Улсын аймгийн сумын хрият Монгол улсын компани бөхөө Монгол улсын шонхор дэвсгэрийн багш улсын занган тогтох давлаа. Ардын хөвслийн маяг баяр наадамд 2 удаа зориулсан. Манай улсын цагийн эзэсийн их хүчтэн дархан авраг Баянмөнхийн хүү 17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан хүчит бөхийн барилдааны 6-гийн даваанд Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын аяа тэмэрчин Монгол улсын дархан авраг Бат-эрдэнэ Монгол улсын залуу авраг Сүхбат нар магнайлан хүчит бөхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. Дархан авраг Бат-эрдэнэ энэ даваанд улсын начин Бүрэнбаатартай улсын авраг Сүхбат энэ даваанд улсын начин Жамийн бүрөвтэй улсын занган тогтох улсын зан Сумъяабазар нар хоорондоо нолтаарсан. Н.Бүрэнбаатар нашин дархан авраг Бат-эрдэнэтэй барилдаж байна. Шинийн вэснээс атгаад бариад авсан. Улсын зан одгор улсын зан зэрэг мунцэг улсын зан Сумъяабазар улсын занган тогтох нар тодорхой барьцсан хүрээгүй л явна. Бат-эрдэнэ авраг улсын начин Бүрэнбаатар нар зэрэг барьцтай Бүрэнбаатар начин барьцаан халаа тавиулчихлаа. Авраг ерөн хатгал өрн барьж авах бололтой урдаас нь болоход солгоо хөл толгой дотор нэг ухсгээд гараа холболгүй буцаад гарчихлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд хамгийн олон төрүүлсэн бүх болох Энтээ аймгийн өмнө Долгорсүрэнгийн хрият хүчит тэмэр спортын хороо аврагын төврийн дэсрүүлийн бүх Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяа тэмэрчин дархан авраг Бат-эрдэнэ 12 удаа төрүүлсэн. Удаад нь Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тэмэрчин
Дэлхийн болон Олимпик наадмын анхны мөнгө хүрэл медальт Монгол улсын даяар дурсагдах 70 үеийн олонний вэйсүүлэгч дархан уран Мөнхбат 7 удаа Монгол улс орсон улбан улсын спортын гавьяа тамирчин зориулсан бөхийн барилдааны дэлхийн авраг Монгол улсын хөдөлмөрийн баатар дархан авраг Баянмөнх 7 удаа тус үйлдвэрлсэн байгаа. Хаврын улсын эчин Н.Бүрэнбаатар улсын авраг Сүхбат улсын эчин Жигжидийн Мөнхбат Авдруучин золооролцоод авлаа. За нэг иймэрхүү ус гэж барилдаж аваад буцаа задрахтан Сүхбат авраг нэг барьцгүй хавсарчиж мэхийг сая Жигжидийн Мөнхбат начин баруун улдан Сүхбат суугаад баруун хонгоноос тодорхой барьц олж авч чадсангүй барьц задраад зэрэг байдалтай болчлоо. Євөрхангай 900 ариат хэлчин бүхэн дэвжээний бүх улсын эчин Жигжидийн Мөнхбат барилдааны арга техник ур чадвар хуц дайчин барилдаанаараа манай зочдын сонирхлыг ихэнхэн татсан сайн барилддаг очингуудын нэг Долгорсүрэнгийн Сумъяабазар буюу компани бүхэн дэвжээний бүх улсын авраг Сүхбат улсын эчин Жигжидийн Мөнхбат сургаад авлаа. За дархан авраг Баянмөнхийг улсын зан гандах улсын зан Долгорсүрэнгийн улсын зан Сумъяабазар нар хоёр аавынхаа идэр залуунасыг санагдуулсан сайхан барилдаануудыг уламжлал үргэлжлүүлж санагдуулж байна. Баянмөнх авраг Долгорсүрэн замаар улсын баян наадмын дэвжээнд олон жил хүчирэн уралдуулсан ийм бөхчүүдийн нэг дархан авраг Бат-эрдэнэ улсын эчин Н.Бүрэнбаатар нар барьц тавилцаад өрлөө. За гам дотор Сумъяабазар нар тодорхой барьцын хүрээгүй явна. За хэнхнийхэн ирэх гэж байгаа мэхийг барьцыг бол олон жил бүхэн дэвжээн дээр хоорондоо тааш барилдсан учраас бивнээсээ ирэх гэж байгаа барьц мэхийг бол энерги чөлөөлөх их сайн мэдж байгаа энэ хоёр зан. За авраг өөрийнхөө дархан барьцгийг тэгэхээр агуу их хүчээр барих барьцандаа хүрэлгүй явсаар хөмрүүлчихлээ дээ. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын ариат хэлчин бүхэн дэвжээний бүх улсын эчин Н.Бүрэнбаатар дархан авраг Бат-эрдэнээр зургаад авч шинийн дөрөвтэй шалгарч илтлээ. Улсын эчин Н.Бүрэнбаатар бүхэнчлээ барилдааны 84 жил барилддаг. Өнгөрсөн жилийн Ираны Тегеран улсын дэлхийн чөлөөтийн авраг шалгаруулах тэмцээнд Орсын улбаны улсын алдарт бүх адам сативтэй гарцуулж барилдаж исэн. Үндэсний бүхэн барилдаанаар уран хөдөлгөөнтэй дайчин хурц барилдаанаар үзэгчдэд баярлуулдаг. За улсын зан одгор улсын зан зэрэг мөнцгийг хавдруулж барьцнаас хөмөрч зүтгэсээр угаад мэхийг үцээгээд авлаа. Улсын аймгийн ариат хүчийн тэмрээ спортын орооны улсын зан одгорэлээ зан сэрэм пунцгаар зургаад авч шөвгийн дөрөв чиглэж илтлээ. За нөөжлийн сар шинийн баяр сурсан үндэсний бүхэн барилдаанд манай бөхчүүд уран гоё хурц барилдаануудыг олон удаа гаргаж үзэгч олноо баярлуулсаар байгаа. За одгор бүхэн сан барилдааны нэмэгт 100 кг хэмжээнд барилддаг. Бүхэн сан барилдааны дэлхийн авраг спортын гавьяа тамирчин зөвлөлтөө ардын улсын 80 жилийн баяр наадмаар улсын зан гам болдоор долоод авч улсын зан цогцсон.
17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд 256 бүх хүч чадал авахсан байгаа сөрөн барилдаснаас Төв аймгийн сэргэлийн Сумъяабазар буян компани буян бөхийн дэвжээний улсын хаврын Сүхбат Євөрхангай хүчит Сумъяабазар улсын зан Сумъяабазар Усан Євөрхангай улсын зан отгэрэл за гарын уургал татаад урдуураа татаад төлхлөө ард марлаа отгэрэл за хөмөрлөлтөн дээрээс нь төлөмж дараад мэхийг үцээгээд навлаа Євөрхангай хүчит Сумъяабазар компани буян дэвжээний улсын зан Сумъяабазар улсын зан отгэрлийг зайгдгүй барьцаар ноён сургаад өөрийнхөө хүрх гэсэн газараа хүрч барих гэсэн газараас барьж авч мэхийг гүйцээгээд ингээд авч байгаа байдлыг удаашруулан харуулж байна. Нэлээд олон удаа ингээд сэгсэрч тойруулж татсан. Тэгж ил тэнцвэр алдагдуулахгүй энэ хүндэжэнтэй барьтай хүмүүс давдаар амархан мэхийгээд доонооч болдгүй. За хүмүүрсэн байгаамаас нэлээд өндөр гарч ирсэн. За эндээс сайн өгөлгөө дайсараад мэхийг гүйцээгээд Сумъяабазар зааны барилдааны дахин давтан харуулж байна. За авдар үчин төлөв барилдаа за ингэж тусгал тавиуллаа да. Улсын хаврын Сүхбат улсын Н.Бүрэнбаатараар Хорлоогийн Баянмөнх түрүү зүрхлээс таашаал гарч үлдэж байна. Ухсгий чав золгоод тэр байсан хүчин дээр нь тусгал чавсраад их хөнгөн гаргаж ирж өндөөс гутавраг Бүрэнбаатар начин нэг олж огшооч татаад тусгал авсарчиж байгаа юм байна. Хүндүү гүйж гарч ирж бүхийн бусад төрлөөр өндөр Умаа хаврын барилдаан гаргажтэй. Эрхэм хүндэт үзэгчдээ 17 дугаар жарны Усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан хүчит 256 бүх хүч чадал барилдааны арга мэх ур чадвар ухаансан байгаа зарим барилдаснаас Төв аймгийн сэргэлийн Сумъяабазар буян компани буян бөхийн дэвжээний бөхийн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер Жигжидийн барилдааны дэлхийн хошин авраг Монгол улсын залуу авраг Сүхбат Євөрхангайгийн хүчит Сумъяабазар компани бөхийн дэвжээний бөхийн улсын зан Долгорсүрэнгийн улсын зан Сумъяабазар нар Цагаансар зориулсан үндэсний бөхийн барилдааны тэргүүн бариулаацалтахаар хоёр талын засуулуудыг ханиулан Монгол бөхийн өргөний ногоон дэвжээний дэвэн дэвсээр гарч ирлээ. За авраг зан хоёрын барилдаан сайхан болно доо. Хинхнийхээ барилдааны арга мэх ур чадварыг сайн мэддэг. Баруун талаараа хав дөрвөлчин залголоо. За энэ барилдаан бол их эгзэгтэй бөгөөд маш сонирхолтой барилдаан гарч таарна.
За эндээ сөхөө таврагныг дагуулах болов. Дотор тогтоод дагуулаа гуйдахтан Сумъяабазар зам тэнцвэрээ олж тогтоогоод суулын сэжээд эргэж гаргаж ирээд мэхийг үзээгээд авлаа. хүчит Агваансамдангийн Сүхбат барилдаанаас Євөрхангай хөдөлсөн харьяат Монгол улсын залуучууд Сумъяабазар төрүүлж Бүхэн аймгийн зориулсан сумын харьяат Монгол улсын залуу авраг Сүхбатд үрлээ. тэргүүн баярдaan зориулсан улсын авраг Сүхбат шөөгөн дэрбэлсэн заамуудгэрэг начин Н.Бүрэнбаатар нар суу индрийн зүгөө хандаа. 17 дугаар жарны Наран хэмээх Усан жилийн шинийн баярт зориулсан бөхийн барилдаан Монгол улсын зан Сумъяабазар зориулсан улсын авраг Сүхбат нар Монгол улсын иргэдийн насгийн авайнд шагнал гардуулж байна. Иймхүү 17 дугаар жарны Усан жилийн шинийн баярт зориулсан хүчит 256 хүчит өгчүүдээс Євөрхангайгийн хүчит сумын харьяат тэргүүн бөхийн дэмжээний бөхийн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер улсын залуу зан Сумъяабазар төрүүлж Төвэнгийн сэргэлийн сумын харьяат буян компани бөхийн дэмжээний Монгол улсын авраг Сүхбат үзүүрлэн үзэгч олнон баярлуулан зэнгүүллээ.